Siberian Wellness. Энэ бол эрүүл мэнд, гоо сайхан ба спортын зориулттай байгалийн гаралтай бүтээгдэхүүнүүд үйлдвэрлэдэг олон улсын брэнд юм. Тэрээр өнөөдөр дэлхийн 60 гаруй улс оронд алдартай болжээ. 10 жилийн өмнөөс Монгол улс Siberian Wellness-ийн олон улсын багт нэгдсэн. Би 10 жилийн үйл ажиллагаа хийж байна. Бид нар одоо хүссэн амьдралаараа амьдарч чадахаар одоо тийм боломжийн орлоготой болж чадсанаараа их баярлж явдаг. А энэ 10 жилийн хугацаанд миний амьдрал юу өөрчлөгдсөн гэхээр ерөөсөө би өөрөө хувь хүн өөрөө хөгжих юм байна. Бүх л юм мөрөөдөл байсан. Одоо машинтай болох байсан, байртай болох байсан, өндөр орлоготой болох байсан, аялж үзэх байсан гэх мэтчлэн одоо Siberian Wellness компанитай хамтарч бизнес хийснээрээ одоо тэр хүсэл мөрөөдөл байсан бүх юмаа одоо бас биелүүлж чадаж байгаа. Сар бүр би 15 сая төгрөгийн орлоготой. Би бараг магадгүй Монголд хамгийн өндөр орлого олдог хүн байж магадгүй. Өнөөдөр манай улсын 7 дахь иргэн бүр компанийн хэрэглэгч болсон байна. Энэ компани гайхалтай одоо шударга бүтээгдэхүүн бол эко брэнд. Корпорац маань Монголын хууль дүрмийн дагуу үйл ажиллагаа явуулдаг цорын ганц корпорац юм аа. Монгол улс бизнесийн шилдэг амжилтаараа топ 5 улс орны тоонд багтсан. Монголын баг хоёр удаа жилийн шилдэг багаар тодорсон. Олон улсын тайзан дээр топ 1 гэсэн цолыг авч Монголын нэрийг анх гаргаж ирсэн ийм түүхтэй байж байгаа. Бидний ажлын одоо гол зүйл бол багийн хамтын одоо нягтрах үйл ажиллагаа байдаг юм аа. Бид нар маш одоо хүчирхэг ард түмэн тий, биднэрт эв нэгдэл одоо энэ амжилтын түлхүүр нь байна гэдэгт би бол гэдгийг олж харсан байгаа. Сүүлийн жилд гэхэд л 280 шинэ цолыг хаажээ. Одоо би хоёр бизнес профит цолтонг төрүүлэх гээд гараагаа эхэлсэн явж байна. 2020 онд болохоор Sapphire Business Leader цолонд хүрнэ гэж бодож байгаа. Sapphire Business цолтой болоод 2020 онд надаас 4 5 3 лидер гарах зорилготой ажиллаж байна. Би өөрөө үндэсний лидер цолоо хий. 2020 ондоо бол өөрөө эхний ээлжинд бол Sapphire Business Leader цолоо нээнэ. Би цагаан алтан лидер болж цагаан алтаар үнэлүүлэх хийсэн гэсэн тийм зорилго тавьсан ажиллаж байна. Олон хосууд компанитай хамтарч гэр бүлийн бизнесийг эрхэлж байна. Та бүхэн гэр бүлээрээ одоо хамтарч ажиллах юм бол таны бизнес бол одоо нэгдүгээрт одоо 100% дээшээ өснө. Хамтдаа одоо алдрын тайзанд гарах, хамтдаа бие биенийгээ урамшуулах, бие биенийхээ давуу талыг илүү олж харах, хэрвээ сул тал байх юм бол тухайн сул талыг нөхөж чаддаг. Бид бизнесээ үр хүүхдүүддээ үргэлжлүүлж өвлүүлэх болно. Гэр бүлдээ цаг гаргаж байна. А дээрэс нь одоо ингээд хоёулаа одоо бие биенийг ойлголцоод хийх ажлаа бол маш гоё ингээд тодорхой хэмжээнд хуваарилаад аваад хийж явж байгаад бас талархалтай байдаг. Манай бизнес хамтрагчид аялдаг. Урд нь аялж үзээгүй. Энэ аялал маань одоо маш сайхан ялалт, маш том амжилт, дээрэс нь одоо өөрийгөө хэн бэ гэдгийг мэдэрсэн юм гайхамшигтай үе мөч байсан. А компани маш амжилттай ажиллаж байгаа шилдэг ялагч нартай хамт нэг дор 5-аас 7 хоног хамт байх тий. Тэр аялал маань өөрөө компаниас 100% зардлаар гарсан 10,000 долларын өмнөх аялал байсан. Арабын Эмират улс, Африк, төв дэлхий алгасан аялж явна. Энэ бодит боломжууд бол зөвхөн Сибирийн wellness байна л гэж хэлье да. Брендийн автомашины эзэд болцгоож байна. Тэндээс би маш их омогшдог. Тэндээс би маш их одоо улам илүү одоо өөрийгөө гайхалтай хүчирхэг эмэгтэй юм байна гэдгээ мэдэрдэг. Нэрийн одоо нэрийн хуудас болж өгсөн. Авто төсөл хөтөлбөр бол ер нь цаашаа өсөж хөгжихэд хамгийн л их хурдцыг бий болгож чаддаг хөтөлбөр байдаг. Компаниас алдаршуулалт хүртэж шагнал авч байна. Манай компани одоо үнэхээрийн бидэнд бол одоо бодитойгоор одоо биднийг одоо алдаршуулж, бас хөгжүүлж ингэж одоо чадварыг маань улам илүү нээж байгаад бас маш их баярлж явдаг. Siberian Wellness-ийн Монголын бизнес хамтрагч гэдэг бол бахархалтай нэр хүндтэй сонсогддог. Энэ бол орчин үеийн бөгөөд дэвшингүй хөгжиж буй олон улсын компанид хүсэл мөрөөдлөө бодитоор хэрэгжүүлэх боломж билээ. Өндөр орлоготой болсон, өөрсдийнхөө амьдрах орчин өөрчилж гурван өрөө байртай болсон. Мөн компани бренджүүлсэн одоо логотой машинтай болсон. Бид цаашдаа бол Хятад, Япон, Солонгосын зах зээл дээр багаа хөгжүүлэх сонирхол. Би хүссэн цагтаа хүссэн газраасаа гэрээсээ утсаар ажлаа хийх боломжтой байдаг надад бас маш том давуу тал болж энэхүү Сибирь эрүүл мэндийн компанийг сонгон одоо ажиллаж байгаа. За мөн одоо 2 сая 800 мянган төгрөгийн орлоготой болсон. Энэ бол харьцангуй залуу хүний хувьд бол маш өндөр орлого. За маш олон бизнес болохоор миний хобби гэж хэлж болно. Би одоо өдөр болгон ажлаасаа маш их кайфыг авдаг, бизнесээсээ маш их кайф авч маш сонирхолтой хүмүүстэй өдөр бүр уулзаж хүсэл тэмүүллийг нь сонсох надад маш их аз жаргалтай байдаг. 10 жилийн хугацаанд Монголын баг боломжгүй зүйлийг хийсэн гэж зарим нэг нь хэлэх байх. Өөр нэг нь багийн нууц байдаг гэнэ. Гэхдээ хэрвээ та төрөлхийн ялагч бол өмнөх зорилгоо тодорхой харах нь чухал гэдгийг манай бизнес хамтрагчид сайн мэддэг. Ирээдүйдээ Монгол орноороо нисдэг тэргээр аялал ажлаа хийгээд явна гэж бодож байгаа шүү дээ. Ер нь бол амьдралаа шинэ байлгах, идэвхтэй байлгах, сонирхолтой байлгах, ирээдүйд одоо хүссэнээрээ сайхан амьдрахын тулд бол энэ компаниас олж байгаа, олгож байгаа боломжуудыг ашиглаж маш сайн сайхан над шиг ингэж амьдраасаа гэж ингэж олон хүмүүсийг одоо урьдаг байгаа. Дэлхийн бизнес, олон улсын бизнес, энэ олон улсын бизнест хөл тавьснаар олон цаашаа олон улсын багаа өргөжүүлэн дэлгэрүүлэх зорилготой байна. Монгол улс өнөөдөр шинэ бизнест 10 дахь жилдээ хөл тавьж байна. Урагшаа, монголчуудаа. Таны аз жаргалтай ирээдүй яг одооноос эхэлж байгаа шүү.